За өнөөдөр хэвлээ бидний танд гримсийг стикер болгож зурж үзье. Таяа ч гэсэн энэ зургийг сонгоод авчи. За тэгээд би харьцаа болох ерөнхий чип зурглалаа сонгож аваад биеийн хөдөлгөөнийг товч тодорхойлж скетч бий болгоё. Скетч ерөнхийд нь гаргацсан бол одоо энэ дээр илүү нарийн деталуудаа тодруулж өгнө. За үлийн гүртгтэй байна. Цаад гарна. Иймэрхүү хэлбэртэй байна. За наад гар нь бол гараа карбонтай хийсэн байна. Босоо биш. Шүтээ карбонтай хийсэн байна. За ингээд ерөнхийдөө нарийн тодорхой зүйлсээ тэмдэглээд өгчнө. За хөлний хэлбэр бол тест рандом ямар үснэ мэдэхгүй. Гэт тагаа зурч дөө. За цахилгааны тодруулаад нарийн брашаараа деталуудаа илүү гоё нээсэж өгнө. За тэмүүр болоод ханцуу хоёрыг тодруулж өгвөл илүү гоё бодиттой харагдана. За карманы хэсгийг илүү гоё болгоод өгье. Хэсгийг ч гэсэн илүү нэрээс авдаг. За дандаа хэлдэг ойдлыг энэ тасархай зураг болгочвол тодорхой гоё болдог. За өмнөдийг готлыг баатар янзлах хэрэгтэй. За энэ готлыг ч гэсэн нэг иймэрхүү болгочиход болно да. Тэний жоох янзлчихъя. За хоёулаа маш арчлан онцгой байна. Нэг үл начид шаарч. За одоо толгоогоо өсмөсөө илүү нарийсгая. За боржор өснүүдийг илүү тодорхой болгоод яг хэлбэрийн дагуу ичвэл илүү адилхан болно. За одоо амны нэмсгэлэл хамар. Тэгээд саран хүмсэг. Хамгийн гол шийсэн дүү юу? Нүдний шилийг гоё төстэй зурчих хэрэгтэй. Нүдний шил адилхан болчих. Ер нь адилхан болчтой. За одоо гол сүүдүүдийн тодруулаад. За одоо дотор нүдээ зуръя. Та нүдийг бол ерөнхийд нь зурчд болно. Бусад чибийн нүд шиг хит том нүдтэй зурах шаардлага байхгүй. Монгол хүн бол нүдтэй байдаг. За одоо арсны хонгийг өгчий. Ягаан байхгүй. Баг зэрэг хэлбэр шаарддаг болгоод өгчл илүү зүгээр юм байна. За одоо сүүдрүүдийн тодруулаад зэрэг гэрэлнүүд нь чөхрөөд за ингээд гол сүдрүүдэд нэмээд өгчих тэгэхгүй болно. Хүүх харан дотор сүдэр зурж байгааг анзаарсан байх. Таад ч бас зурганда нүдэн дотор нь сүдрийг ч өөрөө их бодиттой болдог. За гүртэх мөнгө. За гүртгийг бол бодохдоо сүдэртээс нь илүү тод давхуулж өгөөд бусад хэсгийн их хөнгөх бодож байгааг анзаарч байгаа бах. Заавал нэг жиг бодох шаардлагагүй. Ингэж шаалгалж бодох нь илүү зургийг бодиттой харагдуулдаг. Малгайных нь сүдрийг мартсан байна. Илүү тодруулж байгаа сүдрийн зураг өгчий. За гүртнийхээ сүдрийг илүү тодруулж шаая. За өнөөдөр өмдийн зураг.
Ерөнхийдөө сүдрийг төгчий. За одоо гутлыг бодоод өгчий. Гутал нь ямар өнгөтэй ямар илүүтэй гэдэггүй ч бас рандом. За одоо гар тарьсан дээд үсийг бодчихвол ерөнхийдөө будаг болох гээд байна. Үсэндээ бас сүдрийг хийж өгч болдог. Тэгээ сүдрийг юм чинь баг зэрэг гэрэлнүүд нэмээд өгчих хэрэгтэй. За дагарныхаа гэрэл сүдрийг жоохон засаад, хайрсныхаа гэрэл сүдрийг жоохон засаад. Уруулыг яагаан болгочихвол их зүгээр юм байна. Маш чухал зүйлээ мартсан байна. За одоо нүдэн дотор 2-3 өнгө нэмээд өгчвөл их бодиттой харагдана. За ерөнхийдөө зураг маань болчихлоо. За одоо энийг хадгалаад стикер болгож үзье. Ийм стикер гарсан байна.